бас гайхамшигтай гоё харьцаатай байж болно. But if we walk together Гэхдээ бид яг хамтдаа алхах юм бол for years, we will know each other. бид хамтдаа алхаж явах явцдаа би биний жинкнээсээ таних юм аа. Are you with me? That's why he said, Яг тийм учраас бурхан хэлсэн. I don't know you. Би та нарыг танихгүй гэж. They will not enter. Тэгээд тэд нар орохгүй They can хаанчлаа. talk because Jesus is the Lord, but I don't know them. Тэд нар Есүс бидний эзэн гэж ярьж болно. Гэхдээ Because Есүс тэднийг that танихгүй. knowledge comes from the walking. Учир нь тэр таних тэр мэдлэг нь түүнтэй хамт алхаж From байх хэрэгтэй. knowing how to keep the spiritual momentum. Бас тэр сүнслэг хөдөлгөөнийг яаж байлгахыг мэдэх нь. Without leaking as you walk, so you go lower and lower and Тийм lower. тэгэл одоо бас тэр алдахгүй байж чадах You чадвар can go lower ихслэлтийг and still say, Lord, Lord. та нар бас тэр үнэхээр доор түвшинд амьдрал эзэн минь гэж хэлж болно шүү дээ. You can go lower and still heal the sick. Тэгээд бүр доор түвшинд амьдарч исэн чи өвчтөй гэдгээж болно. Are you listening? Сонсож байна уу? Because it's the gift from God. Учир нь энэ бурхнаас ирсэн If бэлэг you авиас. use it, it will work. Хэрвээ энэ бэлэг авиасаа ашиглавал энэ чи ажиллана Because it's гэдэг. the gift of God. Учир нь энэ бурхны бэлэг But болохоор. you still go lower. Гэхдээ та төвшнгөөр доошоо ороод байна гэсэн. That's why you hear about ministries falling so low. Тийм учраас та нар сонсдог байх тэр нурж унж байгаа But the үйлчлэлүүдийн талаар. gifting is still operating. Тэд нар нурж унсан ч гэсэн нөгөө бэлэг авиас нь ажиллаа л энэ тэнд. But he said, depart from me. Тэгэд Есүс хэлнэ гэж энэ тийм надаас зайл гэж. I never knew you. Би та нарыг урд нь ерөөсөө огт Because танихгүй юм байна гэж. that knowing is through the walking. Харин нөгөө танин гээд байгаа тэр танил байдал нөгөө хамт Amen. алхаснаар гарч ирдэг Through болохоор. keeping the spiritual momentum. Тийм сүнслэг тэр хөдөлгөөнийг байлгах чадах чадвар Through looking, continue to look beyond the natural. Beyond the natural. Beyond the natural. юрдийн зүйлийг давж харж чаддаг тэр чадвар ч гэсэн. As we walk like that over a period of time, Яг энэ чадвараараа олон удаан хугацааны дурш бурхантай there is a алхахсаар байна. time element involved here. Бүр энэ танил болох явцад бүр цаг хугацаач оролцох юм бүр. Many churches have started explosive. Одоо сүмүүд эхлэхдээ ингээд агуу эхэлдэг. Huge revivals have Оо exploded. бүр өста гайхамшигтай юм тэнд болдог. Don't keep the momentum. Гэхдээ нөгөө сүнсний хөдөлгөөнийг барьж чадахгүй байгаа болохоор тэр нь ингээд багасдаг. Amen. Let's take a decision. Одоо өнөөдрөөс үнэхээр Tonight, бүгдээрээ шийдцгээе. God help us to keep the spiritual momentum. Бурхан бидэнд тэр сүнслэг хөдөлгөөнийг байлгаж чадхад туслах. Help me to walk with you. Туслаасаа. And you speak. Тэгэд бид бурхантай үнэхээр хамт алхаж And явах you бурхан help me to identify what you are doing in my life. алхаж байгаа явцад бидний амьдрал хийж байгаа зүйлийг үнэхээр таниулаасаа. And understand what the Spirit is doing. Тэгээд сүнс миний амьдралд яг одоо юу хийгээд I байгааг hear ойлгоно. what the Spirit is saying. Тэгээд бас сүнс надад яг одоо юу хэлж байгааг сонсно. And I walk in that. Тэгээд би тэр дотроо алхаж байгаа Even it явцад can be painful. бүр надад тэр нүвчин Even авчирсан it ч can be хамаагүй. difficult to Хэцүү stand байсан firm. ч хамаагүй, бүр зогсоход хэцүү байсан ч I will хамаагүй. stand firm. Би тэндээ зогсоор байх болно гэж. Then Jesus walk further with you. Тэгээд Есүс та биднийг And you аваад walk with him. дахин урагшлах болно. Тэгээд In би that түүнтэй хамт walking, алхах нь. Яг тэр алхах явцад Something happens. бидний дотор юмс өөрчлөгдөг. Юмс He болдог. knows you. Тэгснээрээ тэгвэл юм бол Есүс таныг харин жинкнээсээ таних болно. Amen. Амен. Not because he had to follow you in all our stupid things, but because we followed him in everything he prepared for us. Тийм биднийг тэр ингээд бидний хийж байгаа мунхаг зүйлүүдээр дагсан биш, харин бид түүний хийж байгаа бүхий л зүйлээр хамт дагсан учраас. That's what Paul wrote to the Philippians. Тэгээд тэгсэн тийм болохоор Паул бичсэн I Филиппочуудад consider everything as garbage. би Христийн хувьд өөрийнхөө гэсэн бүхий л зүйлийг хог новш гэж боддгоо гэж. Compare to know him. Түүнийг мэдхтэй харьцуулахад би бүхий л зүйлийг хог новш шиг боддог. And the knowing he's talking about Тэгээд түүнийг тэр таньж мэдхийн тулд гэж яриад байгаа тэр таньж мэдэх is зүйл the нь knowing which happens in the walking together with him. Паул бурхантай алхаж байгаа явцдаа түүнтэй таньж мэдсэн тэр Into зүйлүүд. prison, out of prison. Соронд орсон ч, соронгоос гарч исэн ч, Worshipping at noon, worshipping at midnight in the prison. тийм өдөрч бурхныг магтж байхад, шөнж шоронд бурхныг магтж байхад, Stoned by the Pharisees. фарисеучуд түүнлүү чулуу шидж байхад They took him out of the city, stoned him. тэд нар бүр Паулыг хотоос гаргаад шулуу шидж He ирсэн түүнлүү. stood up again Тэгээд тэр дахин боссон. and went back to the city. Тэгэл дахин хот руу ороод ирсэн, буцаад ороод ирсэн. In all that, Энэ бүх are you зүйлүүдийн understand? явцад The sum of that, the whole package
Одоо бүх тэр зүйлийн явцад энэ болсон зүйлүүдийн явцад walk with God. Бурхантай тэр алхаж байсан He knew God. учраас Бурхныг таньж And мэдсэн. God knew him. Тэгээд Бурхан бас түүнийг таньж мэдсэн юм аа. God will never say, depart from me. Тийм хүмүүст Бурхан хизээч зайл гэж I хэлдэг. know you. Би чамд таньж мэдэх юм байна. I was with you in the prison. I was Би with чамтай you out of the шорондч байсан, prison. шоронгоос гарч яхад нь чамч I was байсан гэж. close to you when you were stoned. Чи чулууд шидүүлж ах чамтай Through би тэнд all байсан that, гэж. Бүх энэ үйл явцын дунд I have learned to know you. би чамайг таньж мэдсэн юм аа Amen. гэж. Are you listening to this? Сонсож байна уу? Keep the spiritual momentum. Тийм учраас сүнсний хөдөлгөөнийг байлгасаар бай өөр дотор. Because if we don't, Хэрвээ тэхгүй бол we might even have false gods. биднэрт шүтэн шүтэх юм гарч иж магадгүй шүү. Бид шүтэн шүтдэг болж магадгүй шүү. I'm not talking about can be the church program. Тий би одоо нөгөө тэр будда мудагийн тийм юмыг шүтээд байгаа тухай яриаггүй шүү. Зүгээр бидний хийдэг зүйлс бидний хувь шүтэн болох тухай яриад байгаа Can шүү. be sins you never thought you could do. Тийм тэгснээрээ бүр зарим гим нүглийг хийх боломжтой болно бид. Shocking to hear what can happen in churches. Одоо бүр in good сүмүүд churches. сонсогдож байгаа зүйлийг сонсохоор шоконд ормоор юм ярьж байгаа шүү дээ. Where does that come from? Иймэрхүү сонин гаж зүйл нь хаанаас ирээд байгаа юм бэ It гэхээр comes from not being able to keep the momentum. сүнсний тэр хөдөлгөөнийг өөр дээрээ байлгаж чадаагүйгээс л болоод л тийм болоод байна. Then we are the, what do you call it? The prey of any demon passing by. We can become the prey. The prey. Тэгснээрээ зүгээр диаволын хөдөлгөөний одоо You know, when the eagle find an animal, that's a prey. диаволын зүгээр одоо нөгөө бүргч юу шүрдэг лээ. Идэж болно. Диаволын идэж болох Easy prey for the аюултай. devil. Ерөөсө диаволын хувьд бүр идэж болох аюултай. The devil is not impressed by a gift of healing, no problem. Диаволын хувьд бол тэр нөгөө эдгэх бэлэг авяас бол аюул биш. Oh, he can be cast out, he can come back. Тэр зүгээр зайлуулагчаа бусаад ороод иж болно. But if you walk with him, I Харин can та tell нар бурхантай л алхаж ивэл тэр you, if сүгдэх you бол. increase the momentum, Тэгээд тэр бурханы өгсөн хүчээ in өсгсөөр all- байхад if you even come to the place where you can use a bad circumstance to increase the momentum, түр заримдаа doing бүр well. тэр хэцүү асуудлуудыг ашиглан тэр хүчийг улам ихсгэх үед бүр. it's easy to increase the momentum in the middle of a strong conference. Wait, man, we can Тийм all одоо fly. гоё цуглаануудад хүчрэг цуглаануудад тэрийг одоо доторх хүчээ ихсгэхэд амархан шүү But дээ. to take a bad situation Харин муу үйл явдлыг аваад ашиглаад and turn it around тэгээ тэрийг зөв ашиглаад to become stronger, хүчтэй болж чадна гэдэг чинь then you are doing well. та сайн юм хийж байна Amen. гэсэн үг. Amen. Амен. Let's have a break. Засралцгаая 10 minutes. 10 минут.